또 아이스라 아이스 누구를 이렇게 나 누구를 누구를 어자 자 뭐 또 그래 저 더글치 했지 이자 나 사장님 주시오 자 아까 다이어를 하도 왜 에이티 다이어를 하도 나 사장님 주시오 자 파이팅 사이사이사 자 어른 주시오 어른 야말로 뭐 뜰 За олон орноор яваад их үзэн юм үзэшнүүд тайлгаастай. Ямар ямар орнууд фестивал тэмцээн уралдаанд оролцож ирдэг юм гэдэг. Герман. Герман өөр. Тэгээд Толонгос. Солонгос за өөр. Аа, Зимбаб. Зимбаб. За өөр. Зимбаб. Аа, Африк. За өөр. Тэгээд дүндөө ус байтуу. Аха. Хилтэн төрүүлээ. За наач ахын зүгээр зүгээр. Ахын нэг. Зүгээр. Нац бас цагаан өмстэй чамтай адил модель. За. Хэдэн төрөлөө оролцсон тэмцээнүүдтэй? 7 8 8 төрөлхөн баху. 7 8. Тэгээ зарим мартна нөө би. Марцсан байна. За тэгээ гадны соёл тэмцээн уралдаан загварын шоу ямар болт юм бай. Амар том болж байгаа. Аа. Зүгээр хүн амьтэн амар их олон зүгээр. Гуанд маанд бүр битүү хүн. Хоолмод. Тий. Хоолмод олдохгүй бүр. Унтаа хүмүүс юуроос олдохгүй. Уанцтай байна уу? Уанцтай. Сайхан болиаш гарч байгаа. Хоолнуудтай ям зүн дээр хайлтаа. За. Тэгэл хүмүүстэй амар их юм. Гур. Дайрмаг уу ундаа мундаа олдохгүй. Тэгэл хөл мөл гарах. Амар. Чиний одоо наа өссөн байгаа загвар чинь одоо ямар нэртэй хин гэдэг дизайнерийн хувцас ээ. Энэ төрлөг дээл гээд. А? Төрлөг дээл гээд. Ямар дизайнер юм? Ээ тааж өгсөн. Оо, ээсэн дизайнер юм уу? Тэгээд тайм юм хүн. Ага найдраа тээ. Тэр хүмүүс хэвээр би. Яагаад хүцэж авч ирэх гэж байлаа шүү дээ. Энд та яа хүцэж авч ирсэн шүү дээ. Тэ. За. Энд багтаа. За шил авсан. Оо яа. Та болно аа. Усан босоо штэ. Чи барин мэрэгшлийн модель шиг л байна штэ. Одоо миний хөл барин хөндлөн. Үгүй хөлдөн байдгаа барин гачны хилчлээ хөөе. Яа штэ янз юм штэ. За ханд. Одоо Улаанбаатарт юу юм ярэ? Одоо юу? Нэг баарын дород үтэх үү.